Сайн байцгаана уу, хүүхдүүдээ. Би Энжин. Өнөөдөр бүгдээрээ гоётоо одуулаад ном уншаад тэгээд машин, онгоц, гал тэргээр тоглоноо. Өнөөдөр бүгдээрэнгийнх нь эхний дуу болохоор "Тоогоо руу янзын хөөхөлдөө" гэдэг дуу. Та нар намайг дагаад дуулаарай за. За. Тоогоо руу янзын хөөхөлдөө тоодог бяцхан ангахай хүрэн баавгай олон янзын шувуунууд дэлдэн шигтэй туулай дээгүр нисдэг онгоц доогуур явдаг машин дээшээ хөөрдөг бөмбөг тавтай сайхан норсоорой хөөхөлдөө сайхан амраарай. Ее! За, одоо бүгдээрээ эхнийх нь номыг уншицгаая, тийх үү? За, тэгье. Бор баавгай, бор баавгай, чи юу харж байна? Энэ номыг Bill Martin Jr. тэгээд Eric Carle гэдэг хүмүүс захиалсан юм байна. Бор баавгай, бор баавгай, чи юу харж байна? Би улаан шувуу харж байна. Улаан шувуу, улаан шувуу, чи юу харж байна? Би шар галуу харж байна. Шар галуу, шар галуу, чи юу харж байна? Би цэнхэр морь харж байна. Цэнхэр морио, цэнхэр морио, чи юу харж байна? Би ногоон мэлхий харж байна. Ногоон мэлхий, ногоон мэлхий, чи юу харж байна? Би чернилийн агаан муур харж байна. Чернилийн агаан муураа, чернилийн агаан муураа, чи юу харж байна? Би цагаан нохой харж байна. Цагаан нохой, цагаан нохой, чи юу харж байна? Би хар хонь харж байна. Хар хонио, хар хонио, чи юу харж байна? Би алтан загас харж байна. Алтан загасаа, алтан загасаа, чи юу харж байна? Би багш харж байна. Багшаа, багшаа, та юу харж байна? Би хүүхдүүд харж байна. Хүүхдүүдээ, хүүхдүүдээ, та нар юу харж байна? Бид нар бор баавгай, улаан шувуу, шар галуу, цэнхэр морь, ногоон мэлхий, чернилийн агаан муур, цагаан нохой, хар хонь, алтан загас тэгээд багш харж байна. Саяны номон дээр бор баавгай байсан уу? Та нар бор баавгай ямар чимээ гаргадгийг мэдэх үү? Гэдэг те. Та нар дагаад хийгээрэй. Саяны ном дээр бас ямар олон өнгийн амьтад байсан бэ? Надаа энд чинь дөрвөн өнгийн машин байна. Та нар энэ өнгийг ямар өнгө гэдгийг мэдэх үү? Улаан. Улаан машин байна штэ. Энэ машиныг бүгдээрээ ийм замаар гусуулах уу? За, тэгье. За. Өө, шууд гацчихсан. Өө, дахиад гацчихсан. Үү, тэгээд очиж парклцсан. За, энэ ямар өнгөтэй машин бэ? Энэ цэнхэр өнгөтэй машин. За, энэ цэнхэр өнгөтэй машиныг замаар гулсуулъя. 1 2 3. Өө, шууд гацчихсан. Хоёр удаа гацлаа. Өө, тэгээд улаан машины ард очиод парклцсан.. Ямар өнгөтэй машин бэ? Улбар шар, улбар шар. За, улбар шар машинаа битгий гацаарай. Бүгдээрээ битгий гацаарай гээрэй. Оо, гацчихсан. Дахиад гацчихсан. Бүгдээрээ хоёр хоёр гацаад байна уу те? За, улбар шар машинаа улаан машины хажууд парклаж. Энэ ямар өнгөтэй машин бэ? Энэ ширнэлийн агаан өнгөтэй машин. За. Манай сүүлийн машин болохоор чернэлийн агаан өнгөтэй машин. Чернэлийн агаан өнгөтэй машинаа битгий гацаарай. Оо, гацсан. Зүгээр. Гэхдээ нэг удаа гацсан. <laughs> За, цэнхэр машиныхаа хажууд тавьчих. Өнөөдөр бүгдэнд нь ийм том саарал зураастай хайрцаг шүү дээ. Энэ хайрцаган дотор юу байгаа юм бол бүгдээрээ нээж үзэх үү? Нээж үзэхийн тулд юу гэж хэлдэг билээ, та нар санаж байна уу? Нээгээрэй, нээгээрэй. За, та нар дахиад хэл дээ. За, бүгдээрээ тэгвэл нээ. Энэ юу вэ? Энэ машин биш дээ, машин. Энэ машины нэг хаалга нь онгойд юм байна. Бас нөгөө хаалга нь онгойд юм байна. Хоёр хаалга нь онгойд юм биш та. Энэ машин хааяа хурдан яваад хааяа удаан явдаг. Хааяа хурдан яваад хааяа удаан явдаг. Та нар нэг хурдан яваад тэгээд удаан явдаг хоёр амьтны үлгэр мэдэх үү? Би та нарт ярьж өгье за. Туулай тэгээд дун хоёрын үлгэр. Эртээ уртын цагт нэг туулай, дун хоёр байж гэнэ. Энэ туулай аймар хурдан гүйдэг. Харин дун нь аймар удаан явдаг. Тэгээд туулай дандаа дуныгаа шоолдог байсан гэнэ. Дунаа, дунаа, чи ямар удаан юм бэ? Чи яаж ийшээ тийшээ явж ийш өөр газар хүрдэг вэ гэхээр дун. Би удаан ч гэсэн би зорьсон газараа чиний бодсноос илүү хурдан хүрнэ шүү гэдгсэн чинь туулай. Гэхдээ чи намайг хэзээ ч гүйцэхгүй гэдгсэн чинь дун. Тэгвэл хоёулаа уралдъя гээд нэг удаа хэлжээ. Тэгсэн чинь туулай. Хи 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 хи. Би чамайг хожино шүү дээ. За за, чи уралдмаар бол хамт уралдъя уралдъя гээд. Тэгээд тэр хоёр ингээд зогсоод хамгийн түрүүнд энэ машинд хүрсэн нь хожино шүү гэж тэгж. За, 1 2 3 и Тэгсэн чинь нөгөө туулай чинь аймар хурдан гүйгээд дундаа хүрсэн чинь нөгөө дун чинь ингээл удаан эхэлжээ. Тэгсэн чинь нөгөө туулай чинь гэнэт зогсоод. За би хожих юм чинь тэгээ дун удаан юм чинь би ер нь унтаад авъя гээд унтаад өгчээ. Тэгсэн чинь нөгөө дун чинь ингээд удаан ч гэсэн ингээд явсаар огт зогсохгүй. Удаан ч гэсэн явсаар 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 машинтай ойртсон чинь нөгөө туулай чинь босоод хүүшээ дун хожлоо штэ гээд яг гүйж идэл дун түрүүлээд машинд хүрээд хожчихжээ. Тэгэхээр хүүхдүүдээ ингээд дун удаан байсан ч гэсэн ингээд зогсолтгүй бага багаар ч гэсэн яваал байвал амжилтанд хүрдээ шүү заа юу. Тэгээд шүү та нар битгий туулай шиг найзуудыгаа шоолоорой за. За. Саяны үлгэрт туулай дун хоёр уралдсан. Одоо бүгдээрээ Mickey Mouse Donald Duck хоёрыг уралдуулах уу? За тэгье. За, Mickey Mouse-ыг сам дээр тавиад арагш нь түлхээд. За, би гараа энд тавьж байгаад 1 2 3 Оо, за Mickey Mouse энд үрлээ. Одоо Donald Duck хэр хол явах нь үзье. Миний гар руу хүрч чадах нь уу? За, 1 2 3. Дональд Дак газар унтсан. Гэхдээ Дональд Дак илүү хол явсан. Унахаас өмнө яг энд хүрээд унтсан. Дональд Дак очиж шүү. За, энэ машин дээгүүр нисдэг үү эсвэл газраар явдаг уу? Газраар явдаг. Сайн байна. За, одоо би энэ хайрцгаа зүгээр хажуудаа газар тавиад бүгдээрээ дахиад нэг юм гаргая. За. За. Манай дараагийн юм болохоор энэ юу вэ? Энэ мангас машин биш. Мангас машин аймар том дөрвөн дугуйтай. Ийм том дөрвөн дугуйтай. Мангас машин ингээд аймар том том юмаар явдаг тий. Мангас машин газраар явдаг уу эсвэл дээгүүр нисдэг үү? Бас газраар явдаг. Сайн байна. Дараагийн юм юу вэ? Дахиад мангас машин биш дээ. Энэ мангас машиныг хар даа ингээд сүүл дээр нь дарахаар өөрөө явдаг юм шүү дээ. Сүүл дээр нь дарахаар хөдлөөд өөрөө явдаг. Энэ том мангас машин, энэ жижиг мангас машин. Том мангас машин, жижиг мангас машин. Жижиг, том, том, жижиг. <laughs> За. За, дараагийн юм юу вэ? Оо. Энэ юу вэ? Энэ онгоц ээ штэ. Онгоц дээгүүр нисдэг үү? Эсвэл доогуур газраар явдаг уу? Онгоц дээгүүр тэнгэр дээр нисдэг тий. Гэхдээ яг онгоц хааяа яг ингээд нисэхээс өмнө газраар явж байгаад хөөрдөг тий. Тийм. Ямар гоё онгоц ээ. За, манай дараагийн юм юу юм бол? Энэ юу вэ? Энэ нисдэг тэрэг байна. Нисдэг тэрэг. Нисдэг тэрэг газраар явдаг уу? Эсвэл тэнгэр дээр нисдэг үү? Нисдэг тэрэг тэнгэр дээр нисдэг ээ. Нисдэг тэрэг онгоц хоёрын юу нь өөр юм бол? Нисдэг тэрэгт ийм сэнс байдаг дээр нь хар даа сэнс. Сэнс. Энэ нисдэг тэрэг ийм гурван кноптой ах юм. Нэг дарж үзэх үү бүгдээрээ. Оо, за хоёр дахьд нь дарж үзье. Гурав дахьд нь дарж үзье. Энэ нисдэг тэрэг яагаад энэ чимээнүүд гаргаад байгаа юм бол? Яагаад гэвэл энэ цагдаагийн нисдэг тэрэг байна штэ. Цагдаагийн нисдэг тэрэг байна. За, дараагийн юм гаргая. Энэ юу вэ? Энэ цагдаагийн машин байна штэ. Одоо бүгдэнд нь цагдаагийн нисдэг тэрэг тэгээд цагдаагийн машин тааллаа. За, дахиад нэг юм гаргах уу? Энэ юу вэ? Энэ түргэний машин биш. Түргэний машин. Энэ түргэний машин яадгийг та нар мэдэх үү? Хүн ингээд эмнэлэг явах хэрэгтэй бол түргэний машин ирээд аваад аймар хурдан эмнэлэгт аваачдаг байхгүй юу? За, түргэний машин. За, дахиад нэг юм байгаа үзэх үү? Энэ улаан ямар машин бэ? Энэ галны машин. Энэ машинд ингээд хүмүүс суугаад тэгээд гал гарвал очиод ус цацаад галыг бага болгодог машин биш. Галыг унтраадаг машин байна. <laughs> Галны машин. За. За, энэ чинь тавьчих. За, дахиад нэг юм байгаа бол үзэх үү? Энэ юу вэ? Энэ автобус ээ штэ. Энэ сургуулийн автобус байна. Энэ сургуулийн автобусын ардаа хаалга нь ингээд нээгээд хаагддаг юм байна. Тэр энэ ар талын хаалганаас нээгээд хаагддаг юм байна. Тэр нь зогс гэдэг тэмдэг энэ ардаа. Хүүхдүүд гарч байхад ингээд бус машинаа зогсоорой гээд сургуулийн автобус шүү дээ. Шар өнгөтэй сургуулийн автобус. За, бүгдээрээ одоо автобусны дугуй эргэн эргэлдэнэ гэдэг дуу дуулнаа. Намайг дагаад дуулаарай за. За. Автобусны дугуй эргэн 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 автобусны дугуй эргэн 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 эргэлдэнэ. Автобусны хаалга нээгээд хаагаад нээгээд хаагаад нээгээд хаагаад автобусны хаалга нээгээд хаагаад нээгээд хаагдана. Автобусны шил арчигч шип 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 автобусны шил арчигч шип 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 шип. Автобусны чагнаал дид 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 автобусны чагнаал дид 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 дид. Автобусны хүмүүс дээшээ доошоо дээшээ доошоо дээшээ доошоо автобусны хүмүүс дээшээ доошоо дээшээ доошоо. Автобусны хүүхдүүд и и и и и и и и и автобусны хүүхдүүд и и и и и и автобусны аавууд ч ч ч ч ч ч ч ч автобусны аавууд ч ч ч ч ч ч автобусны ээжүүд хайртай шүү хайртай шүү хайртай шүү автобусны ээжүүд хайртай шүү хайртай шүү. Та нар энийг юу гэдгийг мэдэх үү? Гал тэрэг, гал тэрэг. Гал тэрэг дээгүүр нисдэг үү эсвэл газраар явдаг уу? Газраар явдаг. Ямар мундаг байна. За, энэ гал тэрэг ардаа ачаа аваад явдаг юм байна. Ачаа нь ийм номертой. Бүгдээрээ хамт тоолъё дэх үү? За, тэгье. 0 1 2 3 4 5 6 7 8 9. Есийн дараа юу ирдэг билээ? 10. За, одоо гал тэрэг маань ачаагаа аваад явлаа. Чүү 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 чүү. Баяртай. Хүүхэд насанд хүргэж өгдөг гал тэрэг хэрвээ байдаг бол хүн бүхэн сууна гээд хааяа би боддог юм. Тийм сайхан, тийм сайхан, ийм сайхан, ийм сайхан баганаасаа би хайрлаж явна, хайрлаж явна. Дахиад олдохгүй хүүхэд нас гээд дандаа хүмүүс ярьдаг юм. Эргээд хүүхэд болоосой гээд эмээ хүртэл хэлдэг юм. Тийм сайхан, тийм сайхан, ийм сайхан, ийм сайхан баганаасаа би хайрлаж явна, хайрлаж явна би. За. Энэ гал тэрэгний зам байна. Энэ гал тэрэг болохоор ачаа авч явдаг гал тэрэг байна. 1 2 3 төрлийн ачаа аваад яваад гүүрийн доогуур гарлаа шүү. Гүүрээ өргөөрэй. Гүүрээ өргөөрэй. Энийг ингээд хар даа. Эргүүлэхээр гүүрийг өргөж. Гүүр өргөцсөн шүү. За, гал тэрэг доогоор явж ялнаа. Чүү чүү. За, одоо буцаа гүүрээ доошлуулъя. Гүүр доошлоо. Энэ болохоор хүмүүс авч явж байгаа гал тэрэг. Хүмүүс авч явж байгаа. Яагаад гэвэл хар даа ард тал нь ийм цонхтой хүмүүс ингээ цонхоор хараад явдаг. Энэ гал тэргийн буудлаасаа ингээ хүмүүс аваад хүмүүс нь суугаад хүмүүс хар даа ингээ гүүрээр дээшээ авирлаа, дээшээ гарлаа, гарлаа, гарлаа. Доошоо голголоо. Өнөөдрийн маань сүүлчийн ном болохоор Машин ба ачааны машин ном. Энэ номыг Todd Parr гэдэг хүн зохиосон байна. Энэ хотод нэг завгүй өдөр байж гэнэ. Бүх машинууд зам дээр явж байна. Зарим машин аймар хурдан явдаг. Зарим машин аймар удаан явдаг. Яст мэлхий шиг удаан явдаг. Зарим автобус та нарыг аялалд хүргэж өгдөг. Зарим автобус та нарыг сургуульд хүргэж өгдөг. Бүх машин зам дээр явах дуртай. Та нарын дуртай машин нь аль нь вэ? Миний дуртай болохоор энэ галны машин. Яагаад гэвэл галны машин гал унтраач хүмүүст тусалдаг. Өшөө би номны машин дуртай. Яагаад гэвэл би ном унших дуртай болохоор. Зарим машин зам цэвэрлэдэг, зарим машин хог түүдэг. Тэгж байж бид нар эх дэлхийгээ цэвэрхэн байлгадаг. Зарим машин ферм дээр тусалдаг. Чи ямар олон ногоо байна? Лууван байна, байцаа, мөөг байна. Бас жимс гүзээлзгэнэ байна штэ. Энд чинь нэг цонх бас нисэж байна. Зарим машин болохоор бид нарт барилга барьж тусалдаг. Бүх машинууд цэвэрхэн байх дуртай. Та нар нэг инээдтэй юм харж байна уу? Энэ чинь нэг гурван гахай усанд орж штэ. Зарим машин ном зөөдөг, зарим машин хувцас зөөдөг. Зарим машин нохой цэвэрлэдэг, зарим машин хоол зардаг. Бүх машин хүмүүст туслах дуртай. Зарим машин шороо зөөдөг, зарим машин шороон дээр тоглох дуртай. Зарим машин өөр машиныг ачдаг. Зарим машин болохоор галуу зөөгөөд явдаг. Квак квак. Энэ ус руу ордог машин болов уу? Зарим машин цасан дээр явах дуртай. Зарим машин далай ус руу явах дуртай. Та нар хүйтэн дуртай юу эсвэл халуун дуртай юу? Энд чинь нэг цасан хүүхэн биш дээ. Бүх машинууд амрах дуртай. Сайхан амраарай машинуудаа. Ямар гоё ном бэ? Машинууд чинь бид нарт маш их тусалдаг юм байна штэ. Боломж нь гарвал та нар автобус хэрэглэж, дугуйнж тэгээд бас гадаа алхаж байгаарай заа юу. Яагаад гэвэл цэвэр агаар тэгээд хөдөлгөөн бидний биед маш сайн. Бид нарыг эрч хүчтэй болгож тэгээд эрүүл байлгадаг байхгүй юу за. Та нар харин гадаа алхаж байхдаа зам гарахдаа дандаа ээж аав эсвэл том хүнийхээ гараас бариад алхаж байгаарай. Тэгээ зам гарахаас өмнө хоёр тийшээ хараад урагшаа, арагшаа хараад машин байна уу гээд тэгээд өшөө чихээ нээгээд би сармагч шиг харагдаж байна уу? Сармагчин шиг чихээ нээгээд машины чимээ байна уу гээд байхгүй бол зам гарч болно. Харин. Машиндаа орчоод хамгийн түрүүнд юу хийх ёстой вэ аюулгүй байхын тулд та нар мэдэх үү? Бүсээ хийх. Бүсээ дандаа хийж явж байгаарай. За, яагаад гэвэл машин чинь гэнэт зогсвол бүс чинь та нарыг хамгаалдаг учраас. Тэгээд ээж аав эсвэл ямар нэгэн хүн машин барьж байвал тэр хүнд огт битгий саад болоорой. Яагаад гэвэл тэр хүн зам дээрээ анхаарч та нарыг аюулгүй очих газар чинь хүргэнэ. Тэгэхээр аюулгүй байцгаагаарай хүүхдүүд ээ. Өнөөдөр надтай цаг өнгөрөөсөнд маш их баярлалаа. Бүгдээрээ дараа нь уулзъя. Баяртай.